энтертайментаар боловсрол олгох хөтөлбөр. Мобикомын бүтээгдэхүүн үйлчилгээг дижитал сувгуудаас хэлбэр шуурхай аваарай. Хэрэглээг ухаалгаа. Мобиком. Эрүүл амьдралын энгийн зах. Сайн брэнд. Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч Ойлун. Ойлунс. Ойлун Андрей. Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч. Үндэсний төлбөрийн шийдэл Монбэй. Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч PC Mall. Цахим технологи Цахилгаан барааны их дэлгүүр. Хамгийн хөгжилтэй, өсөлтөөнтэй, сонирхолтой. Явдалт бүтэлгүйтэл. Цэцэс шүйэрч хүч, сонзон болтой залуусын мэдэл энд цолог болно. Үгээрээ! Чи хэрхэн кэр? Манай хэр үүдээ шүтээ! Өнөөдрийн дугаард Рэпер Фла. Синжу зовн төмс. Рэпер Миссис Эм. Рэпер Гинжин. Рэпер Вил Ток И. Жүжигчин Цогт Баяр. Нээ хаагч нь өсөлт. Жүжигчин Баярма. Жүжигчин Завг Цэрэн. Рэпер Биг Джи. Санасхан үзэгчтэй боловсролын бизнесийн фандэ нэвтрүүлгийн эд дугаар хэдийд бидэн болсон байна. Хүрцэн ирсэн эрхэм зочид дахин цагаа хомсны ирсэнд баярлаа. За та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Цаг наашлаа гадаа сайхан дулаахан болж байна тийм ээ. Тэгж байна. Сонь сайхан юу байна? Цогтой үтээрүүг нь өнөөдөр нөө рэперээр танилцуулмаар байна сөхгүй. Аа. Рэпер цогтой рэпер. Рэпер цогтой жижиг хоёроос ирсэн байгаа дуулгая. Аа. Тэр маань нэвтрүүлгийн стимул рэпер гэдэг. За манай нэвтрүүлгийн ивент дээр хамтран ажиллаж байгаа Ориглон хийж ус ус байгаа. Та бүхнээс ширээн дээр чөлөөтэй аваад уугаар амны цангаагаа тайлаарай. Ориглон ус, Ориглон амдрий. За мөн нэвтрүүлгийн ивент дээр үндэсний төлбөрийн шийдэл Монпэй хамтран ажиллаж байгаа. Гар утсандаа Монпэй аппликейшн суулгаад аюулгүй эрсдэлгүй шурхай үйлчилгээ Монпейс авах боломжтой. За ингээд та бүхэндээ нэвтрүүлгийн дүрмээ танилцуулахаас өмнө багтаа нэр өгөх хэрэгтэй байгаа. За баруун жигүүрийн багийнхан ямар нэр өгөөд ахлагч нь юм бэ? Багийн ахлагч нь. Лойчсон гэдэг. За лойчсон гэдэг нэр өгч байна. Багийн ахлагч нь лаа. За лойчсон багийнхан билээ болчихье. Танаа багийн ахлагч юм бэ? Гайхам шиг үргэлжлүүлсээр. Аа. Гайхам шиг үргэлжлүүлсэн. За гангструудын биби. За аманда сагалтагараа. Жи ахлагчтай гангструуд багийнхан уу? Тий, тий. Гангструуд багийнхан гэсэн. За нэвтрүүлгийн дүрмийг танилцуул. Бид бүхэн 5 үе маш сонирхолтой 5 төрлийн хөгжөөн тоглоомоор хоорондоо өрсөлдөд оноо цуглуулна. За эхний 1 2 дугаар үе бол дандаа таны таасан амжилт болгох 1 оноогоор үнэлэгдэнэ. А 3 4 дугаар үед болохоор тос мөрдөө 2 оноогоор үнэлэгдэнэ. Хамгийн сүүлийн 5 дахь даалгавар хожил болгонд 5 оноо олох учраас шийдвэрлэх 5 дугаар үе бол та бүхнийг хүлээж байгаа. За тэгээд бид бүхний хамгийн ихний тэмцэн болвол зураач гэдэг нэртэй. За ер нь юм зурхтаа хэрэв манай хэдэс хамгийн сайн зурдаг нь хэм бэ? Лойчсон. Мисс юм гой зурдаг уу? Гай тий 10 жил дээр зурдаг гэсэн. Хичээлдээ дандаа онц авдаг гэсэн үү? За одоо тэр одоо хичээлний чинь хэрэг одоо гарах нь дээ. За манай хэдэс хамгийн гой зурдаг жижигэ цогтой хоёрын хин гой зурдаг уу? Манайхаас хамгийн гайгүй баг Баярмаа хамгийн гайгүй зурх байх таа. Хараал зурч чадна. Зураас цагтаа татчихгүй шүү дээ. Тийм үү. Тэрнээс хитцүү хитцүү бид гурав бол байхгүй шүү дээ. Нэг зураас тэгш хин татчих чадахгүй шүү дээ. За багийн эхний гишүүн болвол гарч ирээд зурга өөрөө харалгүйгээр цээжин дээрээ бэлдсэн самбар дээр зураг зураад хамгийн цаатлын гишүүд цаатлын одоо гинжин жишээлбэл те одоо жижигэ жишээлбэл зурсан зургийн таа. Би эндээс зурх зургийн нэрийг өгөн тийм ээ. За зөв таах юм бол дараагийн одоо төг гарч ирээд лаа болох дээр тент таах сандал дээр суун. Манайхаа ингэдэг эргэлттэй явна гэсэн үг. Тэ мэ? Эргэлдээд яваад байна. За нийтдээ 2 тойрог буюу 1 хүн 1 удаа 2 удаа энд одоо зураг зурна гэсэн үг. За тэгэл таагаад ах юм бол 1 оноо танаа багт очиод байна гэсэн үг шүү дээ. Тэ мэ? За. За ингэж эхлүүлцгээе. За манайд энэ самбраа зүгээр бидэн болсон байна. За хамгийн ихний наа сууж байгаасаа эхлээд явчих. Пла болон G. Хамгийн ихдээ таалах буюу зураачийн байрлыг эзэлсэн байна. За үлдсэн хоёр бол хилж болохгүй те. Зөвхөн Лагийнхыг гинжин таа, G-ийнхыг жижигэ таа. Босч байгаа дагм энэ дэсээс харж байгаа. Оо энэ дэсээс шууд харж байгаа л таа авчин. За би дунд төрүүлээ таах гэсэн шүү дээ.
Доош харахгүй зурна. Энэ доош харахгүй зурна. А харахгүй зурх юм уу? За, баг зэрэг ингээд дээрэс нь ингээд жоохоо ингээ хараад бол зурж болно, тийм ээ? За. За, манай хоёр таахад билэн үү? За. За, эхний дөрөв үг маань болохоор амттангууд юм байна. Дандаа амттан. А тэгээ шилж өгч юм уу? За. Тий, одоо. За. Өөбэ зэрэг эхлэн. За. Торт. За, торт. За. Одоо эхний хоёр оноог бол лойчсан авлаа. За. За манай хэд дөрөвдөөс юу зурсан бэ? Жохоо хараа чинь. Яаж зураад бэ лөө? Хиний яаж зурж байгаа юм бэ? Олон да, олон да. Наач наач хоний таах юм уу? Бүгэ инж. Наач нэг капд сурхуу юм болчихлоо. Эхний хоёр оноог бол лойчсан авсан байгаа шүү. За. Нэг оноо, нэг оноо. Нэг оноо. Тий, нэг оноог. За, оба. Амар зарах чи. Оо, энэ биш шүү. Оба. За, баяр ма. Зэрмэн, зэрмэн. Наач. За за баяр ба зү таалаад бүхэлдсэн заав тий. Яа зурсан? Амцдаг гэсэн надад. За за за. Би үе зурч байна. Зүгээр. Яг зөв зөв. Ингээд ингээд заав. Би ямар айн заав гой зурсан тий. Гой зурсан. Чи сайн шууд чиний гарах. Йоо за. Гарда чи хагарсан шаар бааш. За баяр ба сууч. Наа. Цогтой дэше одоо цогтой тааш. За дэше нөхөөд нөхөөд суугаад байгаа манайха заа ёо. Гэс нөхөд нөхөд суугаад. Амтдаг гэсэн чинь дотч. За, эм нааша зогсороо. За, өбэ. Папа ташиг ташиг ташиг. Чихтэй зүг бай. Зүг зүг. За. Ташсан нэг анаа гарчихсан. Чихлээ. За. Вафл хийх. Вафл хийх. Папа цаг юм нэг юм ханий хийж байсан. Бид санаа санаа шихлаад шихлаад. Годива. Одоо би таа. Годива гэж. Одоо цогтой зурна. Сайн шихлаадаа яаж зураа? Шихлаад. Яг таарыг яг адилхан зурсан. За одоо та. Манай хүн чи хоёр папа гэж харлаа. Таа шүү тий. За. Өбэ. Өбэ. Онда. Оо зүг байна. За. Та зогсоо. Энэ юу зурсан? Яа энэ ямар зөө онда? Яг зурсан тийм. Манай онда гараач. Энэ одоо нэг өвгөн юм хааш. Нэг эдэрсэн маавс шиг юм харагдчих. Загас магад юм. За. Одоо дараагийн сэдв рүү орё заяа. За эхний хит байртай эснэрэ. За. Юу я манайх чи нэг таалсан гурав таалгасан гэж штэ. Ёй. Ялаа ч үгүй байх. Гүн өөрчлөгдөв. За хоёрдугаар тойрог болох дээр хүнсний ногоо юм байна. Навч уу? Хүнсний навч биш. Хүнсний ногоо шүү. За манай хоёр өбэ. Харахгүй. За. Төвөө харахгүй шүү. Дэшээ дэшээ. Талх талх. Дэш. Бача. Бача. Тойрог айдчихгүй. А брокколи. А юу юм бэ? Чимиг гараа. Холоо төмс. Нимиг ирээ. Юу юм болоо? Юу юм байна шүү дээ? Юу юм бэ? Хэ энэ бүр юу вэ? Асуур, асуур зураг зурцсан биш. За чи харахгүй шүү. Байца. Ингэ тичгэн. Байца, помидор. Сервис. За сервис. Яа. Бүр хэдгээл ингээл голоор нь ингээл ингээл. За сүр сууж гараа. За манай хоёр одоо суугаад. Сервис юм уу? Ий сервис. Мангар олоо болоо. За манай хоёр сууч. Дараагийн хоёр гараад ирээрээ. Гэхдээ манайхаар ингэж таа нөхөө нөхөө юм шиг таримс үстэй яа ч утсан. Унсын чинийгээ дагчаа. Вэ? Миний энэ бол гэхдээ бараг сармис өвч шүү. Энэ бол бараг сармис өвч шүү. Тэр чинь жахоогийн сармис өвч сармис өвч шүү. За. Одоо харахгүй те. Харахгүй байх ёстой. За. Хүнсний ногоо. За. Уу та уу. Өгөртэй. Тижиг харахгүй шүү. Өгөртэй. Доо өгөртэй. Нүг ийм ногоо шүү. Нүг яга. Хаш. Өгөртэй хаш. Монголоор нэлээчээ. За. Баклашаа хаш. Монголоор монголоор өшөө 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 хэлээ. Өргөс тэмх. Өргөс тэмх. Э өргөс тэмх байхгүй юу? За дараагийн хоёрыг өрч бай. За. За. Од би тахарлаа. За. За одоо цогтой таа шүү. Яг хоёлаа дандаа таарцдах тий. Харин гоё юм шүү. За дараагийн зураг Билнэ харахгүй шүү. За. Байца брокколи. Брокколи, брокколи. За. Хаа манах тасаа. Манах тадах байца. Хин тасаа. Брокколи гэсэн чинь. Байца ингоотон би брокколи. Чи араас нь болсон. Энэ байца гэсэн. Байца брокколи гэсэн. За бичлээ ухраа гарах. Байца брокколи. Байца брокколи гэж бол манах гэсэн. Тий, яг хоршоо үгээр нэс. Тий, брокколи. Цэцэгт байца гэдэг нь шүү Монголоор. Тий. За. Окей, дараагийн хоёрыг өрчөн. За манай хэд бол дээрээс камераар харж байгаа учраас оноог нь бол өгч байгаа шүү.
За. А би өстэй өөр. Оо ц ц. За. Сахгүй зам тэ. За сахта үгүй ээ. Бил нөө. Үгүй хараарай. Чинжу лоо ун. Харахгүй шүү. Харахгүй цогцоо. Хилцээ. Юу вэ? Хилцээ. Лоо ун оо ц ц. За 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 энэ амар амар зурдаг болсон. Цогтойгийн лоо ун одоо яг. Үгүй яг л өстэй. Артлихын тэр хөрх. Дөрхөө бас тэ иш биш нь бол зурдаг. Тэр лоо ун одоо манай лоо ун лоо ун биш. Тийм ээ. Үнэн лоо ун дээс тэн чи. Тийм ээ тийм. За за окей. За баярлаа. Йоо. За суд судлаа эсвэл сууч. За. За онооны байдлыг танилцуулъя. Хамгийн ихний нэгдүгээр үеийн онооны байдлаар за гангструуд багийнхан 3 оноо авчээ. Лемон оноос доочсон багийнхан 5 оноо авчээ. Баяр хүргье. За энэ манай нэвтрүүлгийн маань нэгдүгээр үе маш амжилттай өндөрлөө. Онооны байдал бол 3-5 байгаа маань. Тоотгоо 2-3 үе рүү цай. Эвэнтлэгч PC Mall цахим технологи цахилгаан барааны их дэлгүүр. За зөв Стефаны нэвтрүүлгийн маань 2 дугаар үеийг хэлэн болсон байна. 2 дугаар үед нийт оролцогчдоо чин сэтгэлээс амжилт хүсье. За 2 дугаар үеийн даалгавар бол энд бол тесрэж дэлбэрдэг тогоо байгаа. Тогоон дотор бол гайхамшигтай үгнүүд байгаа. Үгийг та бүхэн одоо үйл хөдөл болон тэгээ үгийн үндэс хэллэгүүгээр бусдад одоо гişүүдэд таалган. Гэтэ нэг нэгээрээ. За эхний хоёр гişүүн гарч ирээд 1 минутын хугацаанд тэ уг тогоог хэрвээ амжилттай таасан бол эсрэг баг руугаа түлхээ түлхээ явчихна. За 1 минутын хугацаанд дуус гагшинд тогоо аль талд байгаа нь ямар ч оноог үлдэнэ гэсэн үг. Тэ мэ? За одоо тогоогүй тал нь болоо шууд бүх оноогаа аваад түрүүний цоглуулсан оноонд өдөртөл тогоо дэлбэрэх юм бол байхгүй болно гэдэг. А тогоо дэлбэрэх юм байна тий. Тогоо бол нэгдүгээр үеийн оноо маш байхгүй болох юм байна. Нэгдүгээр үеийн оноо бол байна. Гурван оноо замж авсан юм шиг. Арай гэжтэй. Тий арай гэжтэй. Зарим зурж. За тэгэхээр бол нэг эсрэг нэг одоо ингээд дөрөв явна гэсэн үг байна ойлгомжтой тийм ээ. За устгуулсан гурван гишүүн нь болоо шууд таагаад аваад явчихна тийм ээ. За. За энэ одоо ингээ голдоо байгаа гэж тооцсон. За манай ихний хоёр оролцогч Фла Жи хоёр бидэн болсон байна. За хөдөлсөн. Хөдөлмөр хамгаалтын дэгдмээ ягаад бидний шилдэд зүчээ. За. За биш. За шилтэй юм чим бол гайг бах тий. За ингээд юу яач? Эхлэхээ сайхан хуруудчихв. Би эхлчихв. За шууд эхлэе гэж байна. За. За. За ингээд нөгөө нэг гарт юм уу суглаа биш тий. Йоо за. За манай гурав шууд таахад бидэн тий. Тэлээ. За эхнийх нь болохоор гэрийг одоо тавьдаг ч юм уу те гэр дотор байдаг юм уу Монгол гэр юм уу те за ер нь гэр гэр за гэр гэдэг за тий гэр сэдв за за анхаар цаг явж гэсэн 1 минутын хугацаа шүү за за ингээд нэг юм дурсгалтай юмнуудаа ингээд хийчдэг нэг юм байдсан шүү дээ үгүй үгүй дурсгалтай ингээд чичг гэдэг альбом а за за альбом зүгээр юм оо за цаг явж ингээд тэд нэр хөт за на Балконыг монголоор тагтагт. За зүг бай. За уцаага түлхэгдсэн. За тийм суудаг тухтай энэ шүү дээ. Тэрэсэл. За тийм жоох зөөлхө. Ой жаана. Ой юу гин айгаад байгаа юм бэ? А, гадгшаа гардаг. Цонх. За. Ари зүгт явахцаа үлдээ. Өөдөс дэлбэрхгүй. Ой хаалт идэг юм том. Одоо энэ шүү дээ. За тогоо. Гяс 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 гяс. Аа энэ нэг юм газар ингээд хийсдэг. Хөөс. Яа. Эм өөрөө гардаг, өөрөө гардаг. Тай тай. Аа хатдаг. Яа! Яа! Тойчста амар самбуутай байна уу? Йоо. Паар. Халаадаг гээл тэгсэн чинь дэлбэрч шүү. Аа тэгээ хэлгээ яг хэлчихсэн. Юу юу дэлбэрэх гээд байгаа санагдал чи вандер юм байна. Ер нь бол бусдагийнхандаа зөвлөж юу гэж хэлмээр байна. Алдаа юу явлаа? Үг нь алдтгүй юм биш амир хэцүү юм. Үг бол жоохон хэцүү байна олсон тийм. Яг ингэ самраа самраа. За. За чигийн үүд асуудгийн үүд. Мань амир юу нэг юм юу вэ? Айд сууц.
Гэт яг ингээд ийшээ ирчихээр хизээ хайцаагүй дэлбэрчих гээд байгаа шиг юм. Айц үз. Гэтэ нөгөө хүн чинь нэг юм 1 минутын бас нэг баримжаа гэж байдаг шүү дээ, тий. Тэгмээ яг тэр дөхөөд байгааг бас дотроос тооцоолох нь бас зүг ирэг байгаа. Тий, одоо ингээд эхний 2 үг таалагдсан дараагаас нөгөө нэг дотор нөгөө нэг юм эхэлж байгаа байхгүй. Чинь гэх хүн чанар мандраа. Айц. За, заманаа баярлаа. За. Гүш ухцаахад би амар дэлбэрэх юм байна гэж бодсон. Би бүр амар дэлбэрэх байх гэж бодсон. Юу нас амар байна. Амар цагт дэлбэрэх бүр амар. За, лойчсан багийн хувьд бол уул нь 3 оноо авах бол байсан. Авчаа тагаа танаа дэлбэрсэн учраас оноо нустаад 4 оноо гангсруу диваг болчихъя. Баяр хүргээ. За. Тэгээ дараагийн 2 төгөө болон цогтой нарыг тесрэлтэг тагааны өмнө өрч байна. За. За, асуултаа тесрэлтэг тагаа. За. Би жоохон инглисээр суугаад. Хап шилээ зүгээрээ. Хөдөлмөр аюулгүй байдлаа ханган. За, хинээс нь эхэлхөө. Төхөөлөө. Өөртөө мэд. Одоо би. Одоо төгөөс эхэлчих. За. За. Энэ олдтой голдоо авах шүү. Минута тооцоо. 3 2 1 action. За, явсаа. Нөгөө бэнэ орж юу гэдэг лээ? Кофе. За, түлхээрээ. Аа. Одоо биш. Өдөр болгон босоод гараа яадаг лээ. Савндж угаа. Савндж угаадаг. Угаасаа ирдэг. Савн. Савн. Одоо ингээл нөгөө энд дэлгүүрт орохоор ингээл гараа ингээл. Ариун ариун. Йоо. Аа ишигэ түлхэн. Түлхээрээ заяа. Хил төгөөч. Юу да сай байдгүй юм ээ нэр чандаг. Сүд заяа. Сүд заяа. За. Аатаа чи таа. Бодог. За. Аа ваа. Бодог. За. Энэ цаад хоёрын дуу чи юу лээ? Хит дуу. Бороо. За. За одоо ирд өгсөн шүү. Бодого. Яа, би хоошиг 5 4 би юу сүутэй юу гэлээ. Цай. Бодого. Гэс. Гэлцэ. Яна бурхан минь. Аа, нэг сайхан голын ирэг дээр хүт. Цагаан өнгө юм. Цагаан өнгө. Ариг. Ингээл бүлүүдүүд. Ариг. Түлхэж. Гэс. Йоо, ухаад авахгүй шүү дээ. За би нөө бапл мапл луу муунга зохицуулчихсан. Аа ёо. Стайм авлаа ёо. Болоогүй байна. Ингээд ах юм. За цогтой шилээ өгөр. Яа чи бүр яг гандан цогтой бүр амар удаагаад байгаа юм байна. Өтэй ихснээсээ биш байна. Ихснээсээ биш байна. Тэр нэг цогтой удаа нөхчлөө. За гангструуд багийн дахин баяр үргэе. За. За төгөө сая яг бас уулын гоё тактик танаа багийнхан боловсруулаад багш гэсэн яач юу? Харин цогтойгийн юунд орчлаа гэнэ. Юунд? Михэнд орчлаа. Яг яг гоё явжсэн чи яг цогтой дээр тесрэг байсан байхгүй юу? Аа. Гэсэн чин цогтой ингээд амар удааж хагаад яг миний минутыг ингээд авч байгаа надад багш. За ийм болон бамаа нарыг урьж байна. За. Түгэн би мессеж өгчихөө. Хүнээс өлчихөө. Хаах бай яах яа. За би ч дуулна оогаагүй өндөр залуу энэ хоёрын ажил жижигхэн болчихгүй. За ийм болохоор шилдэе учраас шууд нэмэлт шил зүүхгүйгээр орчихъя гэж хэлсэн байгаа. За та хоёр бас жоохон төгөөлөй таач байгаа хүмүүстэй чи энэ жоохон хүнд учраас хөдөө. Хөдөө шүү. Хөдөөтэй холбоотой шүү. За яа. За би их юм. За манай хүмүүстэй ямар би их юм. За тэгвэл ийш тавьчих. За ихэссэн цаг явж ихэссэн шүү. За. Мэр ташур ташур. За. Ваа тийг гоё түлхээр. Яна мэс юм бэ? Би мэдэхгүй шүү. За алгасаж байна. Бууз гэдэг үгийг шууд алгасна. Наа гоё шүү. Энийг бас мэдэхгүй. Чөтөр гэдэг үгийг алгасна. Ой, нэг л мэддэг үг ачих. Одоо том солиод үзсэн шүү. Яна. Юу вэ? Шагтг гэдэг үгийг алгасна. А энэ нөгөө гэргийн гадаа байдаг нөгөө морь юунд яадаг үлээ? Уу уу биш энэ биш юм байна. Яна. Өөнийг гэдэг үгийг алгасна. Арай энэ дүн нийсэлж болох юм. Гүй энэ хамаг таах юм байна гаш болоо. Аа дээр үе хүмүүс юунд амьддаг вэ? Монгол гэр. Уу өөр юм. Ийм авах авах. Уулын доор нэг юм хад мадан. Агу агу. Аа за. За түлхэр. Бодоогүй бам бодоогүй. Наатаа чи тагаад буцаад түлхэл яг харна. Аа нөгөө нэг юунд малын малын. Хоц гэж хашаа хороо. Өшөө малын. Сараа. Бише одоо нэг урж аа зүү урж за одоо наач систем яма үслэвэ том сацод аа том сацод ядчих мэдгүй ядчих яа цаг болгоо сая төгөгчтэй мөн хүү юм хаа хаа аа яваа за ёй за суугаа Яа, салгалчлаа. Хөөрэ хэрэг.
гэхдээ яг гаргууд амар эвгүй байгаас тээ. Амар эвгүй. Өөрөө бомб дэлбэх гэж байсан. За манай хоёр эмэгтэй болохоор нэг нь 1 оноо авч нөгөөх нь 2 оноо авсан авч мэдээж тесэрсэн учраас лойчсан багийнхан оноог үлдээд Баярва багтаа 2 оноо авчирлаа. Яг тийм ээ. Харин бага оноо авчихсан сайн. За ингээм хамгийн сүүлийн хурц тунаа ингээд бидэн болсон байна. Жижигэн гинжин нарыг урьж байна. За гарга. За гоё. Гинжин бол шилбэл болоод ер нь ойрцсан юм чи тэг. Хилээд дээ штэ. Тэгээ гинжин ихлэнгууд нь удаан таалгачих. Тэгээл тасгэл буудаг. Ийм зүйл ахнаас үгтэй батцсан мэдчихэж байгаа. Гинжин таагаад ирэхт нь бүр ингээ харж харж байгаа. Бага мүү. Одоо надаас ихлэн штэ. За окей. За анхаарахмар штэ. Гинжин бид нөө. Бид маш ихлэв. За. 3 2 1 явсаа. За. За бид цаг одоо ихэлж байгаа учраас хоёр оролцогчд одоогор тайм байна. Тэ оног авах хэрэгтэй гэдэг. Нөгөө талхан дээр төрхдөг. Морин. Нөгөө ногоон өнгөтэй. Ногоон өнгөтэй. Кетчуп шиг ногоон өнгөтэй. Мастард. А нөгөө нэг юу? Гэрчээс. Гич гич. За. Ова. Яа. Яваа хэвээ. Хоч мос хавд унах. Зэрмэг. Зэрмэг. А. Яа. А юу нүуний талаар гэдэг нь хэлээгүй юм шүү, тэ. Тэ хэлээгүй байлаагүй. За энэ нь бол тэгэл хаал үнстэй холбоотой юм надад шүү. Дин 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 гэдэг. Хонх. Хонх. За. Тогийн газрын хон гинжи арай хүчтэй дэлхэд энэ үү? Нөгөө хаал идэх хүн. Тогооч. Таа. За гоё, 50 50. За одоо буудах хэрэгтэй гинжи. За тактиктай. Эсвэл томатын сүлээ сандарч байгаа юм байна. Тактикаар бариад бай. Амны. Алчуур. Хаал. Салбитэ. Гяскас бодого бодого бодого. За одоо юм надад. Бодого бодого бодого. Чи чи чи. Үг үг. Гаач. Уу. Уу. Чи. Тусаагур хэлсэн шүү дээ. Тусаагур хэлсэн шүү дээ. Яг тэгэл яг хэлчих гэх ялаа л да. Яа. Тусаагур хэлсэн юм уу? Яа дүлхээс өмнө дэлбэрсэн учраас тийм гэж хэлж байсан. Тэгээ шил тусаагур гэсэн баг. За манайха суудлаа хийх гэсэн учраас. Сайн яаж сүйл цаас нь олдохгүй ямар амар удваа. Тэгээ гинж албаар цаг өрсөн бохоггүй. Цагаараа. Үгээ хурдан олоод таалгацсан бол яг гинжнэр шилчих. Тий. Таасан шүү дээ. Ер нь тусаалга гэж хэлсэн бохоггүй. Тий яг тэгэл алаа таалгаад дүлхсэн бол яг гинжин шилчих гэсэн. Тэгэлж яг тэнд дэлбэрсэн шүү. Төгөөч бас тийм ямар гин тийм цагаах юм байна. Хипхоп бодож бас нэг юм гэнг байдаг та тийм санаа мана тий. Энэ намайг ингүүл би ингэн мингэс ямар ч юм байхгүй. Аа гэж дүлэл. За одоо энэ одоо дэлбэрчгээд өөрөө хөдлөд очиргай байгаа. За за нийт саяны үеийн онооны байдал бол за лойчсан бол 3 оноо. За гангструуд 9 онооны хэлтэй. Баяр хүргэе. За манай нэвтрүүлгийн ивэнтчээр бол Монпэй хамтран ажиллаж байгаа. Та гар усанда Монпэй аппликейшн суулгаад аюул эрсдэлгүй шуурхай үйлсгийг Монпэйс авах боломжтой шүү. Ингээд 3 дугаар үеэр уулзцгаа. Хей!
Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч Орилуун. Орилуун ус. Орилуун Андрей. Нэвтрүүлгийн нэгэн зэтгэгч. Үндэсний төлбөрийн шийдэл Монбей. Тэгэхээр манай фанди нэвтрүүлгийн маань 3 дугаар үе гэхдээ бидэн болсон байна. Манай дажгүй юу сте? Дажгүй юу? За 3 дугаар үеийн дүрмийг танилцуулъя. 3 дугаар үед болох теэр би хаа хүрэх вэ гэдэг нэртэй. За танавагийн нэг гишүүн таксиний жолооч болоод таана. Бусад нь такси баригчд болоод таалгана. За ер нь бол таксиний жолоочд очих газрынхаа үгийн үндсийг тийм ээ хилэлгүүгээр тойрон үг ашиглаад таалгаад үлдсэн 3 оролцогч маань тойргоор таасаргаад 9 секундын хугацаанд хамгийн ихийг таач чадсан багтаа таах болгондо 2 оноо авна. Ойлгомжтой юу? За тэгэхээр багийн одоо гишүүд хоорондоо ярилцаж байгаа хин нь таксиний жолооч болох уу хин нь такси барих уу гэдгээ тохирцоо. За лойчсан багийнхан. За би тэгсэн. За таксиний жолооч бус нь олсоор такси барих нь байна. Манайхаас хин. За би болчих, би болчих. За тэгвэл бөөгий. За 2 хуруудаад хожигдсан ихэнд. Оба. За гангструуд багийнхан эхлэгээр болсон байна. За энд ийм 2 төрлийн очих газруудын чиглэл алийг авах одоо шудраг байгаа шээ сонгуулчих. За тэр чиний за энийг авах. За окей. Таксиний жолооч байраа хэлхийг үзэж байна. Жи. Күн сунгууд нь хаа өрхвэ гэдгийг асуугаад байна шүү. За тэнгуүдтэй шууд тайлбарлаа авчина. Энд чи сигнал сигнал нь ажилтгүй байна шүү дээ. За эхлээ жижигэ. Километр метр явж байгаа шүү. Зүгээр хүргээд өгөө. За жолооч зорчигч 2 бэлэн болсон байна. Анхаар 10 секундын хугацаа цаг явж эхэлсэн. Барилгын материалын нөгөө нэг 100 байл. За дараагийнх нь дараагийнх нь бодлон угаач. За. Ээ хаагч дээ шууд. Хурдтай чи. Нэг хөшөө байдаг, хөшөө байдаг. Батрын талбай. Талбай талбай. Хаагч дээ. Итлээш тээ. Талбай дээр хаагдах тайх тээ. Дэйт хийдэг болцдог газар. Том томс тэгээд кафе бинэ. Кофе шоп. За зүг бэ. Кофе шоп болцдог юм шиг. За тэр яг дараагийнх нь. Тэр яг. Нөгөө хэрэг шийдвэрлэдэг. Шүүх. За жижигэ. Босон октоо. За. А хотдох сэрэтэй 2 халбах малбах байдаг. Том эстра. А яа. Бүх зэмсэгнүүд яддаг. Чатар. Биш. Юу зэмсэг төгжмэн зэмсэг үү? Мэдхгүй. Байд газар харин наад учраас. Төгжмэн үйлдвэр юм уу? Юу юм? Зардаг нь юм уу? Юу юм? За алгасаж бол тээ. За тэгвэл дасгал хийдэг газар. Чим. Юу гэж аанцо. За. А? А? Юу? Нөгөө цом болго аялдаг далаа тээ. Хөмсгөл. Яа. За. Аа, их ч парацетам мал авъя. Эмийнса. За, цаг дууссачээ. За. За, ингээд дараагийн баг дойчсан багийнхныг өрч байна. Кофе шоп болцох тах. Болцох. Сууж ажил ярьдаг газар шүү дээ. За, сууж сууж. Эхнийх нь бол төвийг сууж яахгүй. Ажил ярих чинь болцох. Болцох газар гэж хамгийн түрүү кино шатар болдог ч жоохгүй. Кино шатар яа. Цаг явсан. За, нөгөө эртний эдлэл нөгөө нэг үздэг. Мүзээ. За гугрэ. А нөгөө нэг зум болгон октод тэрлж. Ингээд энэ 13 дэх газар том гад дэлгүүр. Ист. Дэлгүүр юм том хямдхан юм зардаг. Нарантуул. Яа яа ямар хямдхан. А юу Avengers хаана орж үзэх вүлээ? Кино театр. Яа. Avengers. А ямар хаан хоёлоо болзый. Йоо. За за нүүнэг. За зүг. За хурдан үү. Үйдэг чи амар штэ. Эм хүүхдүүдийн юм байдаг газар. Тоглоом газар. Үгүй нөгөө чи. Сургуулийн эсрэг. Эсрэг. За. Сургуулийн эсрэг. А би өчтөр хаана оч англи. А өсч. А инглиэ. А би өвдө таш очихлаа. За за эдэрс гялцуулж байна. Амар штэ. Ингэдэг газар. Номын сан. Йоо. Үзүү ингэдэг газар. А. Йоо, нарлаг. Потгон. Нарил зуслаа. Яа. А, гемт хэрэг хийвэл хаана очих вэ? Йоо. Үйд чи өгөн дууслаа. Юма батлуулдаг газар гарын сэ зурж. Нотрат. Яа.
За болчихо цаг дууссан. За бүхүүгийн дуусгаж чадсан. Яа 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 яа. За 3 дугаар үед одоо зойчихсан багийнхаа маш амжилттай оролцлоо. За ононы байдлыг танилцуулъя. Гангструт 8 үг тааж 16 онооны эзэд болсон. Зойчихсан багийнхаа 12 үг таагаад 24 онооны эзэд болжээ. За үүшлээ манай Фанди нэвтрүүлгийн баг 3 дугаар үеийнхээ өндөрлөгчөөр бүгд тэ хэсэг ормын дараа 4 дугаар үеэр эргэж уулзцгаая. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч үндэсний тэмдрийн шийдэл Монбей. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч PC Mall. Фандай нэвтрүүлгийн маань үргэлжилж байна. Дөрөвдүгээр үе ихтэй билэн болсон байна. За дөрөвдүгээр үе бол мэдчихэ гэх тээ. Оноо маань юу вэ тээ? Амжилт болов уу? 2. 2 оноо байгаа тээ. За одоо энд бол л штэ даалгавар дээр бол жүжигчин гэхээсээ илүү дуучтад илүү ашигтай байх нэ. За бидэрт ашиггүй юм байна. За мэдээж одоо гангстер дуран сайхны кино маань бүх кино театрууд дээр одоо пик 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 байгаа тийм ээ. За ер нь бол үзэгчдийн сэтгэл ханамж хэр байх шиг байна одоо мэдээж ойр дотныхоо үзсэн хүмүүс хамгийн их айдаг юм чинь тэр шүү дээ. За үзэгчд биддэрт одоо таалагдчихлаа. Тэгээ үзэгчд үзээд яг юу гэж хэлэх бол хэр сэтгэл хангалуун байх бол гэдэг тэр хамгийн их айц үзтэй хүлээдэг тэр мэдрэмж тэгээ ямар ч сан энийг тун амжилттай давтгарсан. Юусе эхнээсээ л үзэгчд маань үзээл маш сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлээ. Тэгээ бидний одоо нэг сошиал медиа дээр ч коментор айгүй гоё үлээ одоо дахиад үзнэ гэж хэж байгаа шиг тэ. Тэгээл ингээд харагдсан гот эхнээсээ тайвшраад ер нь бол яг тэр тал дээр бол айгүй сэтгэл хангалуун байгаа. Тэгээд бас урам хайрлаж байгаа бүх үзэгчдтэй бас энэ дашрын бас баярлаа гэж хэлье. Баярлаа. За манай баярмагаар сонь сайх юу байна? А сүүлийн үед болохоор өөрийнхөө зохиолыг бичээд тэгээ одоо онлайнтай киноны зохиол бичиж байгаа. Манай бамаа чинь гангстерд киноны одоо үлзий их чинь зөвлөх. Үлзий их манай гангстер. Ээ чигээ гангстер болгосон хүн юм. Үг хэллэг тэгээ нөгөө үйл хөдлөлд ихтэй хөдөлгөөнөөс ахгүй наа тий. Яг хуруу муруугаа ингмин гэв. Бүгд яг тэр булган дэр яг тулж ажилласан хүн нөхгүй. Манай хоёроор сонь сайха. Төөрөө яах вэ? Төөр харна. Энд код зэг төгсөж байгаа л арай. Нөгөөх нь бүр Америкийнх нь хаан зүрхгүй болохоор бүрий гайхаад. Манай кемпс мемпс бүр нэг ингээд ээж гэдэг тийм. За, манай репрутер сансах юу байна? Яг уу бид нэр тэгэл дуунуудаа л хийж байгаа. Аа. Мисс Сэмпт хоёрд нэг цомон дээр ажиллаж байгаа. Тэгээд бас лойчсноор одоо нэг ганц хоёр хамтарсан бөөнөрө дуунуудаа хийж байгаа. Тэг олцоо дуунууд дээр л сайн нэг карантин гэдэг ерөнхийдөө дуу хийх завтай л шүү дээ. Карантин баг ашигтайгаар иргсэн баг, тийм ээ. Тийм, жоохон ингээд үг мүгэ гой тухтай бичих нөхцөл нь бүрдэж өгсөн ч юм уу. Тэгээд ерөнхийдөө одоо ингээд дулаараа л дуунуудаар л бөмбөгдөх байх гэж бодож байна. Аа. За бид бүхний дөрөвдүгээр үе бол дууны үгнийх нь оронд нэг одоо бид бүхний түгээмэл хэрэгэлдэг сул үг гэх юм уу тийм ашиглах юм. Одоо дууд уустаа ла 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 чи юу тийм одоо ийм одоо үгнүүд байна тийм. Эдгээр үгнүүдээс ихдээ суглах юм. Энэ сугласан багийнхаа тэр үгийг ашиглаад бүх хүмүүс ээлж дууны үгийг орлуулдуулаад бусдан таагаад оноогоо авчихна. Багийн ахлагч нар за алийг суглах юм тийм. Айгуу гоё изи үг. Юу вэ? Дари дари. Зя. Дари дари доо яг нак нак. Юу вэ? Нак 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 гэдэг тоолох нь тийм. Жолоо барьдаг дээр танах хэлсэн тийм. Таксин дээр танах хэлсэн. За танахаас эхлэе тийм. 90 секундын хугацаанд солигдоо солигдоо явчих тийм ээ. Хүбэ нэг юм дуу байна. За. Дари дари. За алгасыг гэж байна. За дараагийн нь. Алгасыг. Алгасыг. Яна манайха битүү алга. Дари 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 рари ра. Hotline hotline. Hotline за зүг байна. Дэрэрэ рари ра дэрэрэ рари ра. Дэрэрэ рари ра. Дэрэрэ рари ра. Зүг байна за. Дари дири дари нари дари. А би мэдсэн. Дари дари дарарара. Анер итэн. Дари дари. Хөөх, мессенжер дээр баг үгэн дүүлж дари. Дари дари. А, юу? Дари дари. Дара дари. Дари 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 дари. А, нөгөө алтан цэцгийн дууштай. Yes. Нэрийг дуулах нэрийг хэлээч. Намаг эзэмдэх чинь. Зөв байна, yes. За дараагийн. Яалчгүй дуучинтаас ээ. Тийм ээ нэр. Дарира ра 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 дарира. Дарира. Чамгуугаар би цэцэ цэцэ. Окей, цэцэ. Гараад гараад. За, yes, гараад ир. За.
아, 속았어요, 속았어요, 속았어요. 자, 속았어요. 허이 또치는 어르신. 탁킨 어르신. 믿고 믿고. 자, 자기 떴으면. 와사비스 웃고기 참으로 또 했대. 꾸이. 와사비스 웃고기는. 꾸이 기득. 아, 듣던 틱톡가 애매로. 자, 듣던 바이러 우르기. 우, 맞지 않네. 자, 야도고 인보도 다 이거 어떻게 맞아. 아고 떴지 마. 아이들고들 것. 어때요? 자, 맞다. 저 마귀는 그게 자꾸만. 마귀는 하는 얘가 없음. 그때 봤어. 다한 다스 시대. 한단은 듣고 있어. 자, 만나. 널치스 마귀는 뭐도 타운도 안졌다 다가. 거의 타윈 아로 언어니 있었다. 봐 이르기야. 이때 다스 남아기 찍듯이. 아마 사실 이닝 믿고 배트고 있대. 믿고 있대 나 지금. 내가 배학식 했는데. 나 지금. 나 사실 또 흔들었어. 이들이 이런 것도 길을 만나. 마음으로. 아, 문득이네. 문득이노. 이스코 니트니 팀 가이고 돈을 다르치모. 어떻게 훈트 또 왜신다 갈수나 지금. 난 뭔가 진짜 핫라인. 진짜 개미시대. 개미가 핫라인 시대. 아, 비요. 비요 다스 시대. 아, 팀모. 자, 하나 갔어. 이렇게 나도 자 지이테. 자, 낙낙. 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 야, 나 자. 자, 낙낙 기득. 오바. 낙낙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 낙
Яа на дандаа мэдчихгүй. Сайныхыг тааж байгаа. Мэдчихгүй. Үгүй энийг. Хуруу нис эхэлсэн юм шүү. Мэдчихгүй. За амгийн ихтийнхээ гал одоо таалгалах юм. Так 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 Чиний зургийг сэ. Камертаны 18 нас таахгүй юм. Мэдгүй. Нэстэ мэдгүй. Яа на манад юу таарсан юм? Юу юм мэдгүй юм аа. Ноо. За энэ хоёр маань ингэхэр ч удаа. За мэдгүй. Америк мастер заах. Манад хоёр мэдгүй л байгаа байхгүй. Төхөлөд өгсөн юм. Яа на мэдгүй юм аа. За зэ. За зэ. Төрүний нөө дэлбэрдэг шиг юм боллоо та санах. Ястаа мэдхгүй. Бид нар өөрсдөө дэлбэрлээд харин чиг. За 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 ингээд ерөөсөө. Харин мэдхгүй юм бол. Бүх үгэн дууслаа. Яа гэх вэ? Би харин да ямар дуу. Таа да камертоны 18 насыг цогтоо. Үгүй ээ орж ирээдсэн байхгүй юу? Тэр үчиг цогтоо төрөөгүйсэн. Нөгөө эй саундын дуу ч байхгүй нь үү? Шат энэ. Тэр тэр охин хөрхөн охин байсан. Аа ингүү та дуу чи нэрээр нь мэдхгүй юм байна. Аа. Үгүй эй саундын дуунуудыг мэднэ. Гэхдээ яг ингээд аль дуун гэдэг санаа. Нахнах ороод ирэл бүр байхгүй болох юм тий. За за окей. Хэд оноо авч уучлаа шүү. 2 оноо авсан. За ингээд гангструуд нэг оноо авлаа. Яач вэ? Гангструуд уу сонсгүй ба. Тэд дуу бүтээдэг. За тэгэхээр манай нэвтрүүлгийн ивентчээр хамтран ажиллаж байгаа PC Mall байгаа. За PC Mall-ийн бүх салбараар бол Монгол орон даяар хэрэглээний лизингийн аянг болоод эхлүүлсэн байгаа шүү. Та бүхэн хамгийн өөрт ойрхон байгаа дэлгүүрээр үйлчлүүлээрэй гэж хүсэж байна. За тэгэхээр онооны байдлыг танилцуулъя. Танах хэд вэ? Бодож үзсэн үү? Гү. Манайх нэг 48 л ухаад. 48 аа? Яг 30 оноотой байна. За баяр үргээ. No 48. Танах бол тэр 42 оноотой баяр үргээ. Гайгу. За тэгэхээр бол 5 дугаар үе дээр бол 5 оноо ухраас бол амжилт бол нэх айхтар одорч болохгүй сэтгэл санаагаар унж болохгүй гэсэн үг шүү. За ингээ бүгдээрээ шийдвэрлэх 5 дугаар үеэр тунгуудахгүй уулзацгаая.
Нэвтрүүлгийн нэвэн зөвлөгч Орлуун. Орлуус. Орлуун Андрей. Тэгэхээр фандей нэвтрүүлгийн маань хамгийн сүүлийн шийдвэрлэх 5 дугаар үеийг хэлэхэд бэлэн болсон байна. За нэвтрүүлгийн ивент чир хамтран ажиллаж байгаа ориглон хийжүүлсэн усыг манайхан ууж амныхаа цангааг тайлан өнөөдөр фаны байцгаа чадчих байна. За одоо биш үү бүжиглэх авьяас юу манай эдэд хэрвэ? Маа төгөө чи гайгүй дуулчдаг бүжигч шүү дээ ерөөс. Аа за. За манай цогтой ер нь бас нөгөө энэ явдлаас өөр цаашаа юу вэ? Тэр санаа ч баг цогтойгийн туслах бүжиг төрөн шүү дээ. А бас төрөн шүү дээ тий. Цогтой дээ. Вок ингээд ахааны бүжиг. Нүүрээрээ бол бүжигэл чинь. Гэтэе бас нэг урлагийн сургуулийн бас нэг төрөл юм зааж исэн уу гэнэ ол. Аа. За. Жи. За тэр хипхоп бүжигнүүд бол мэдээс энэ талаар асуугаад ерөөсөө хэрэг байхгүй угаасаа мэдхгүй. За түр шалганаач ямар. Одоос амар мэддэг байхад бурхан байна. Надад бол бүжгийн маш олон одоо төрлийн нэрс байгаа. За нэрсийг бол багийн 3 гишүүн бол гарч ирээд нэг нь үлдээд таагчаар үлдээд бусд нь бүжиглэн. За ингээд танахаас хинэн таах юм? Би та. За гинжин таагаад бусд нь бүжгийн талбай дээр өрч байна. Яна. Шотрууга хүүтнэс одоо адийн ах уу? Манайха. За. За ингэж. За энийг авчих тий. Ингэж аваад. Баахан мэдгүй юм үлдээсэн одоо яг. Ямар нэгэн аяв явахгүй, аваа гаргаж болохгүй заяа тий. За амаа хөдөлгөж болохгүй, зөвхөн биеийн хилэмжээр явна. За. 120 секундын хугацаанд таасан бүжиг болгон 5 оноо таахгүй бол алгасаж болно. Алгасаж болно. За. Анхаар 3 2 1 явсаа. Алгасаа. Макарена. Супер. О. Вака вака. За супер. Гангнам стайл. Окей. Байтэт супер. О. Мунвок. А, арасаа шууд. Танго, сальса, бачата, меренг. Алгасаа, алгасаа. За алгасах. Өмнөх нь баг мэдхээсэн та. Аа. Шаф. За зүг бэ. Энэ зүтэ. Аа, рач яд гүлээ. Алгасаа, алгасаа. За. Танго. Сивок. За. За. Ой мэдхгүй. Энэ шүү. За. Аа. Флоссинг. За. За дараагийнхаа одоо таагагүй юмудаа явна шүү дээ, тий. За энэ энэ ч яваа энэ штэ. Гэхдээ энэ штэ. Энэ штэ. Энэ ингээд ингэ штэ. Аа. Гэнэ таахгүй байгуулсан. За энийг алах гэж байна. Энэ нүгэ. Танго. Го. За энэ гээ. Нэг юм. Биш тэр бондор өн чи хөөрхөн бүжгэлт юм ба штэ. Нэг юм ингээд нэм ингээд. Зураглаач та энэ төгөөг сааруулаарай. Драм. Мөн баха ач юм штэ. Эднийх хэдийг хаах чи манах бүгдийн тааж. А тэгвэл одоо нөө энийг таахгүй штэ. Энийг. Эн чи юу юм? Дэрэрэрэ орсын бүжиг үстэй. Тан. Ой, эсрэг баг ташгүй юу гэх юм бэ? Тан. Яа дуустгүй хоёр гөрөө. Тэгээ чи тэгээ юу? Цаг юу болж байна? Нөгөөний за тэгвэл юу та? Энийгээ та энэ бүр амар амархан. Бүр хамгийн easy. Ер нь чиний дөрөвний хэлснүүдээ ингээ үргэлжлүүлээ тэгээ. Танго. Үргэлжлүүлээ. Самба. Үргэлжлүүлж биш гэж хэлсэн шүү дээ. Дахиад өөр. Спан тийм юу нэг. За цаг дууссан. За за. Twist. Төрлийн арай сайн мэддэг нь. Аа за. Окей. Яана за зүглэл үзүүлэл ах юм аа. Чи ч яах вэ гайгүй. Цогтой хойлоо яана. 3 2 1 action. А ю вальс. Я. Break dance. Я. Your Gangnam style. Аа за. Shake. Алгасчаа. Twerk. Юу юм бэ? Чи шейк тэрх биш үү? Алгас. Яг нэг ингэдэг юм инитэ хөвцтэй ингэдэг. Аа, юу, Broadway. Биш. Аа, юу? Нэг юм юбхтэй. Болливуд. Ийм шажигдаг юм. Нүүр дээ ингэдэг юм. Юу лээ? Юбхтэй лээ.
Энэ тэг бүжиг тий уулна. Энэ үн чи ингэдэг. Цаашаа ламбаа да. Аа. За. Оноо нэг ингэж мингээд байдаг, ингэж мингээд байдаг шүү дээ. Тектоник. Аа за. Оо энэ чи үлээ. Юм ярихгүй шүү. Юу? Орс бүжиг, орс ард юм. Үгүй үгүй. Монгол монгол. Монгол ард юм. Аа. За энэ хатар иш. Хатар ямар? Дин дин дин. Хатар иш. Ямар хатар иш? Юу чи юу? Халас алхсан. Ойч жиг гэн нөгөө нэг юм штэ. Ингэдэг юм. Аа му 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 му. Аа за. Аа нөгөө нэг. Чи ингэж юм. Чача самба салса. Салса. Энд чи. Ингээ ингээд л гэжтэй. Ингээл ингээл бүр юм. Монгол ард юм бүгд. Тэгээд ингээд. Шоо шоо ингээд хэлээд. Ийг үйлзүүр. Аа за гоц. Үйлээгүй штэ. Ин штэ. Үйлзүүр. Ураа. Аа үйлзүүр болчлаа. Одоо нөгөө орсон. Орс ард юм бүжиг. Аа тий тий. Юу? Юу лээ? Юу лээ? Аа. Залгасан. За, за нөгөө нөгөө энийг энийг явчих, энийг явчих. Энийг энийг. Цаг цаг цаг. Балив. Жими, жими, хажаа хажаа. Аа, яваа, яваа. Зүгээр ингээд л шүү дээ. Хүлээд шүү, айдаа. Аа, бэлээд. Аа, за, за, за. Аа, за, за, за. Йоо. Яахан, яахан, яахан. Тэгээ энэ нь болохоор үйлзүр. Үйлзүр таа. Үйлзүр таацсан. Үйлзүр таацсан. Тий. Өөш юм ямар бүжиг гэдэг юм? Шууха. Яг дан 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 За ер нь бол нууц нууц авиасууд бол фанни нэвтрүүлгээр маш илэрхэн байдаг чи. Йоо тэр нэг бичиг бичиг надаас надаас гэм чи ярээс чик болсон. Солиор очиад гэж. Бэлк бэлк нь тэр нэр яг царцсан чи чи яг чик ин. Яа. Тэр тэр тэр. Тэрко тэр тэр. Өчигдээ тэр бэлли тэнстэй ямар ямар утга. Би бүр ингэ үзүүлсэн ингээд юм. Би нөгөө нэг инэтхэг бүжиг юм болоо гэж одоо цаахгүй юу. Жими жими эднэр тэрний юм болоо. Чи яхаа чи клип болгон дээр зүгээр алхаад байдаг болохоор юу ч бүжгэхгүй байх ч утсан чи харин бас амар оноогоо. Мөнгө улаа нүд цагаа ингэж. Амар бас бүжгэлгүй юм бүжгэлж шүү дээ. За саяны үе дээр бол гангструуд багийнх маань 9 бүжиг таагаа 5-9 45 оноо авсан байна. Болсон шүү. Ко манахыг ихэж танилцуулж байгаа юм чи манах. За, дойчсан 7 бүжиг таагаад 35 онооны байна. За. За, өнөөдрийн фандэй нэвтрүүлгийн маань оролцогчд маань лойчсан болон гангстер киноны уран бүтээлд оролцсон байгаа 5 үеийн төршил үнэхэрийн чи гал гарсан тулааныг бол үзүүлж чадлаа. За, онооны нэгдсэн байдлыг танилцуулъя. За, 75 оноог гангстер дог цуглуулж чадсан бол ялагчаар 77 оноогоор лойчсан багийнх нь одорчээ. За тэгэхээр манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр ажиллаж байгаа үндэстэй төлбөрийн шийдэл Монпи амт болон байгаа. За тэгэхээр бол ялагчийн шагнал 1 сая төгрөгийг бол Монпи апаар дамжуулаад гар утасны дугаар бол банкны дансны дугаараар шилжүүлэх хэрэгтэй. Маш хялбар болсон байгаа. Одоо шууд газар дээр нь шууд шилжүүлнэ. За. За флагийн юу ячээ? Утасныхын гар утасныхын дугаараар шууд шилжүүлчихээ заяа. За шууд ийшээ ингээ хийчих заяа. За ингээ амар хурдан болчихос. Нэг мөнгө гэхээр урдгаас ч гэх юм. За ингээд шууд шилжүүл. За ингээд болоо. Маш хялбар болсон байгаа. Үндэсний төлбөрийн шийдэл Монпи амт болонд бас манай нэвтрүүлгийг дэмжин ажиллаж байгаа. Талархал илэрхийлье. За. Дитвэрийн шагналын эзэд Natures Plus-ийг бас гарын бэлгийг гардуулъя. Витамины ширхэг бүрэн гэр бүлийн тань гишүүн бүрийн өдрийн хэрэгцээг жимс ногоо амин дэмийг хангаж ирч хүч эрүүл мэндийг бэлэглэх болно. Natures Plus. За. Байла. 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 За. Манай нэг хэсэг бас Монпер инко витаминыг бас сахараад авах боломжтой шүү гэдэг хэлээ. За ингээд манай фандэй нэвтрүүлгийн манай ээлж дугаар инко өндөрлөж нэвтрүүлэг ирсэн зочид уран бүтээлийн ариун хоол зомгийг үсэн ярвэ. Дараагийн дугаар хүртэл баяртай. Peace. Ана фитмис сайн төгрөөр авах уу? Одоо чинь гоо мужиг хахвэ гэхгүй. Дөрөв фитмис сайн төгрөөр авах. Одоо чинь төөрхгүй гэхгүй.